Залуучууд маань хүлээж байна. Би уцаад хэлчихв. За тийм. За, өдрийн өдрийг. За, өнөөдөр чинь 1 сарын 22-ны өдөр. За. Тэгээд манай UBS-ийн нэвтрүүлэгч редактор сайн бид хоёрын нэвтрүүлгийн одоо гол модератороор ажиллаж байгаа. Урилгын маань хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. Зочноо танилцуулъя. За, манай улс төрчин манлайлагч төсөл маань анх эхэлснээс хойш улс төр нийгмийн эдийн засаг бизнесийн салбарын манлайлагч за нэлээд ажил амжилтаараа тэргүүлж яваа хүмүүстэй уулзаж чөлөөт ярьслаа өрнүүлдэг уламжлалтай. Тэгээ өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгыг Unitel Group-ийн тэргуун дэд захирал Ганбатын болд урилгын маань хүлээн авч хүрэлцээрлээ. Тэгээ залуучууд маань бас сайхан яриа өрнүүл мэдтгэж байна. Тэгээд мэдээж асуултыг миний хувьд эхлээд тавья гэж бодож байна. Манай улс төрчин манлайлагч төслийн урилгыг хүргэсэн хүмүүсээс бас за ер нь бизнесийн салбарт ажиллаж байгаа хүмүүсээс ганц 2 хүн бол татгалзажсэн тохиолдол бий. За шалтгаанаа улс төрийн гэдэг тодтголоос шалтгаалan бас татгалзажсэн юм тохиолдол байдаг. Таны хувьд бол бидний урилгыг бас татаа хүлээж авсан. Яг энэ урилгыг хүлээж авсан сэтгэгдэл за залуучуудтай маань уулзах сонголтынхаа тухай яриад өнөөдөр яриагаа эхлэе. Бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд одоо 4 дахь эхэлсэн жоохон хүүтэн өдрөө байгаа ч гэсэн бас шинэ оны эхний сар одоо ингээд дундаа талтаа орж байна. Ер нь цаг хугацаа их хурдан өнгөрч байна л да. Ялангуяа юу гэдэг хийж бүтээж байгаа завгүй байгаа хүмүүсийн хувьд бол цаг хугацаа гэдэг харавсан сум шиг хурдан өнгөрдөг. Энэ хэрээр ч гэсэн хүмүүс бас нийгэмд ажил хэрэг бизнест ч болно те энэ маш олон ажлыг амжуулж яддаг онцлогтой. Өнөөдөр та асууж байна те өнөөдөр яагаад бас улс төр шинэ манлайлагчийн нэвтрүүлэгт бас ингээд оролцох болоо. Зөвхөн энэ нэвтрүүлгийг бол харж байхад ер нь бол энэ одоо нэвтрүүлгийн зорилгыг харж байхад бол энэ бол зөвхөн улс төрөөр хязгаарлагдахгүй баха гэж бас харагдаж байна. Өнөөдөр үнэхээр Монголын одоо нийгэмд эдийн засагт одоо төдийгүй бас улс төрч гэсэн бас ийм шин залуучуудын одоо эрен гэх юм уу те цаг үе бас ирж байгаа нь бол олон нийт үнэхээр хүлээн зөвшөөрч байгаа. Харин энэ цаг үе ирэхэд одоо манай залуучууд маань бэлэн байна уу? Бэлэн байгаа бол тэд нар одоо хувь хүн талаасаа одоо хандлага талаасаа болоод одоо энэ нийгэмд одоо гүйцэтгэх үүрэг талаасаа хэр бэлтгэдэж бэлэн болж байна вэ гэдэгт бол хариулт бас их чухал байгаа. Тэгэхээр яг энэ хариултыг бас энэ нэвтрүүлгээр дамжуулж бас одоо UBS телевизийн хамт олон бас өхийг бас зорьсон байгаа нь бол юуны төрөнд бол их одоо сэтгэлд бас хүрсэн байгаа. Ер нь бол UBS телевизтэй бол манай компани их олон жилийн турш хамтарч ажиллаж ирсэн. Үнэхээр бас өөрийн гэсэн нэвтрүүлгийн бодлого тэр дундаа явуулж байгаа нь зөвхөн entertainment биш бас яг нийгэм рүү чиглэсэн бас их олон зорилтод одоо хөтөлбөр нэвтрүүлгүүдийг хийж хэрэгжүүлж байгаа нь бас үнэхээр энэ нэвтрүүл одоо телевизийн өөрийнх нь одоо байр суурийг бол үнэхээр баттгаж яаж байгаа. Тэрний нэг хэлбэр нь ч гэсэн өнөөдөр бас энэ одоо шийдэл санааг бас ингэ зөрөгтэй барьж аваад хийж байгаа. Яг өнөөдөр харж байхад бас үзэгчдийн бас хэдийн дуртай нэвтрүүлгийн нэг болсон, өөрийн гэсэн үзэгчтэй болсон, өөрийн гэсэн одоо дэмждэг, дэмжигчтэй болж чадсан энэ нэвтрүүлэг болж чадсан гэдэг нь бол улам бүр л одоо харагдаж байна. Тэгэхээр бас энэ залуучуудаа бас ингээд хамтран ажиллаж бас шинэ боломжийг нээгт нь бас өөрсдийн одоо хувь нэмрээ оруулах. Нөгөөтэйгөр бас би ч гэсэн бас өөрөө залуу хүн одоо ажиллах энэ хугацаанд бас илүү маркетингаар бас ажиллаж яасан байгаа. Тэгэхээр маркетингийн талаарх бас та нарын бодол саналыг бас бүгдээрээ хаалцж ярилцвал бас илүү бас мэддэг. Түүнээс биш би өөрөө бас улс төрч хүн биш. Би улс төрийн салбартаас ажилтдаг учраас миний мэдлэг бол яг үнийг хэлэхэд бас танараас харьцангуй бага хомс учраас бас хэлэхэд хэцүү. Гэхдээ өнөөдөр бас ингээ улс төрийг бизнесийн салбарыг бол үнэхээр ингэж ялгаж салгаж хоёр тусад нь ойлгох нь бас жоох өрөөсгөл болсон цаг үед бол бас арай өөр өнцгөөс бас харж ажиллах нь зөв юм болоо гэж бодож байгаамаа. Тодорхой цагийг тийм ээ хин эндээ бас үр ашигтай, үр бүтээлтэй бас өнгөрөхийг хүсэж байна. За яг энэ цаг хугацааны хувьд бол та Unitel Group-ийг түр мартаарай. Таныг яг хувь одоо маркетер, SEO за Монголын энэ бизнесийн салбарын нэлээд амжилттай залуу гэдэг утгаар нь өнөөдөр бид ярьслахандаа урьсан шүү. Энэ Vision видео сан үзүүлж байна. Зүрхээр наадагч. Баяр. Сүүлчийн шүн. Ээжээ надтай гэрлээч. Дан дөрвөлжин. Улаан пальто. Эцсийн зогсоол эцэг. Миний хай. Шинэ жилийн адаг явдал. Хамгийн сайхан. Дангур цогц зэрэг Монголын орчин үеийн шилдэг шинэ кинонууд Univision-ы видео санд нэмэгдсэн.
Univision. Миний хувьд сэтгүүлчээр тантай анх уулзаж тантай танилцчихсан үе бол Mobicom-д одоо маркетераар ажиллаж байх үе л дээ. За тухайн үед бол миний хувьд телевизийнхний хэлдгээр бизнес мэдээний сурвалжлагаар яваад тийм Mobicom-ийн шинэ бүтээгдэхүүнийг танилцуулах. За тэгээд тэрнээс хойш энэ болд гэдэг хүнтэй танилцсанаас хойш ер нь хэд хэдэн байгууллагын удирдлагаар ажиллалаа. Яагаад таны хувьд ийм олон сонголтуудыг хийдэг вэ? Эсвэл тэр байгууллагууд таныг сонгоод идэггүй, та өөрөө сонголт идэггүй. За Mobicom байна, миний мэдхийн голомт. За гоё үлээ тий. Гоё. Тэгээд Unitel Group-ийг анх байгуулалтч байсан. Тэгээ одоо бол өнөөдөр Unitel Group-ийн тэргүүн дэд захирлаар ажиллаж байна. Тэгээд энэ сонголтууд тань за телевизийн салбарт ажиллаж байгаа хүмүүс их олон телевизэд ажиллах юм бол нэг талаар бас жоох үнцэн буурдаг тал байдгийн. Таних бол эсрэгээрээ байх юм. Энэ тухай ярил. Амьдралын түүх ярил юм нэг цаг хугацааг ордог учраас өөр тавчхан дөрвөн газар ажилласан. Тэгээ дөрвөн газар ажиллахдаа бол мэдээж энэ дөрвөн газар өөр зорилготой тий тэр тухайн газар өөр ажил албан тушаал мэрэгжил бас ингэж хашиж ажиллаж байсан. Тэрүүгээр бас онцлог гэж хэлж ойлгож болно. Ер нь бол Mobicom-д ажиллаж байхад бол илүү маркетинг талаасаа бол бас яг тий шин тутам байсан ойлголтыг бол бас ингэж амьдралд хийж хэрэгжүүлж туршиж өөрийн гэсэн нэг тийм маркетингийн талаарх ойлголтыг бас бий болгож чадсан бол суралцсан тий. Ер нь хүн үргэлжил суралцдаг л ах л та. Дараа нь голомтод ороход бол илүү хүнтэй харьцах тийм ээ хүн удирдах хүнээр удирдуулах гэдэг ч юм уу бас энийг тийм бас тийм нэг тийм онцлог нэг юм зан чанарыг бас зан чанарч юу бахтай туршлагыг бас өөртөө ойртолуулж ойлгож мэдсэн. За дараа нь Unitel-д ороход бол аливаа нэг бизнесийг шинээр эхлэхэд ямархуу одоо тийм эрсдэл байдаг. Энийг яаж бодож төлөвлөж зохион байгуулж хийх үү гэдэг ч юм уу. Имийг ер нь цоо шин хуудаснаас эхлэхэд ямар байдгийг яг гөр өмнө ажиллаж байсан газрууд бол нэгэнт үйл ажиллагаанд тогтцсон байдаг компанид ажиллаж байсан учраас миний хувьд бас нэг шинэ сорилт болж өгч чадсан юм болов. За гоё компанийн хувьд гэх юм бол мэдээж одоо Монголын одоо ноолуурын салбарт бас ингээд өөрийн өнгө төрхийг бий болгоцсон энэ компанид ороод эргээд энэ салбараар дамжуулаад бас Монголын одоо бүтээгдэхүүн Монгол брендийг бас ингээд дэлхийн зах зээл дээр гаргах энэ бас сорилтыг бас өөртөө ингэж үүрэг хүлээж ажиллаж байсан. За эргээд бас ингээд Unitel компанидаа ирэхэд бол та бүхэн мэдж байгаа Unitel компани бол үйл ажиллагаа ингээ өргөжинд хэлээд одоо групп компани болж олон компаниудыг өөртөө нэгтгэхэд бас дахиад ялгаа байхгүй одоо юу гэдэг те зөвхөн нэг компани дээр нэг бизнес дээр төвлөрч ажиллаж байсан бол олон бизнесүүдийг ингэж хэрхэн удирдан зохион байгуулж одоо төвлөрч одоо зохион байгуулалтаагаар одоо ажиллах уу гэдэг энэ шин сорилтуудыг бас өөртөө бий болгож байсан. Ер нь ингээ эргээ харахад бол одоо энэ олон салбарт ажиллах тохиолдол бүрд бол ойролцоогоор нэг 2-3 жил ажилласан байдаг. Тохиолдол бүр дээр бол одоо Unitel дээр хамгийн удажиндаа 6 жил болсон те тасралтгүй харахад бол дандаа шинэ юмыг ойлгож мэдэж сурч одоо өөрийнхөө одоо тэр мэдлэг тийм ээ туршлага энэ юмыг нэмжээдэг. Энэ хэрээр бас нэг хүн өөрөө бас нэг боловсруулж өөрөө бас амьдралыг харах хүнсэг одоо имийг одоо ингэж ойлгож мэдэх маань ч гэсэн бас арай өөр болж чадсан болов уу гэж бас хөвдөө боддیں۔ Тэгэхээр юу гэдэг бас нөгөө хувийн өөрийнх нь онцлог байна л та мэргэжлийн онцлог. Ер нь маркетингийн хүн гэдэг бол аливааны газар бол ингээд байнгын нэг газараа ингээд ажиллаад байна гэдэг бол бас нэг тийм сайн зүйл бас биш. Мэдээж сайн тал бий. Гэхдээ үргэлж нэг газар ажиллаад байна гэхэлэр хүн өөрөө бас тэрийг бас их тийм мэдэрч эхэлдэг юм байна л та тийм ээ. Юу гэдэг юм ингээд хайрцаглагтахаас л айлуулах зайлс хийжсэн одоо миний нэг өөрийн бодол юм уу да. Тийм. Нөгөө Bloomberg дээр нэг бизнесийн амжилттай хүмүүсийн намтрууд гараад байгаа шүү дээ. Тэр нэвтрүүлэг үүссэн баг. Тэгэхэд хизээ манай улсын нэмэн үртэг шингэсэн дотооддоо үйлдвэрийн болгодог болох юм бол доо. За хизээ манай улс бас баялаг бүтээгчтэй дэмждэг ойлгодог болох юм бол доо. Хизээ манай улс популизмаас салж бас нэг юм шин сэтгэлгээтэй зөв хандлагатай залуучуудаа илүү их тэднэртэй найддаг болох юм бол доо гэдэг бид их бодол байдаг л да. Тэгээ тэр бодлыг олон төрөгдөх үүднээс бидний энэ төслийг бас хийгээд байгаа. Тэгээ яа харахгүй бас би бас өөрөө чинь бахарч जैन бас залуу хүний хувьд өөрийн гэсэн бас ур хийцтэй маркетингийн бас гоё шийдлүүдийг ингээд ажил хэрэг болгоо явж байгаа тань. Нэг асуулт байна. Одоо шилбэл ингээд маркетинг дээр Ли Якако Мустанг гэднэр гэл нэг тийм онцгой содон Ford ч гэдэг юм уу ингээд нэг тийм бидний нэг юм шүтэн болсон бүр вау гэж ярьдаг нэг тийм зүйлүүд байдаг шүү дээ. Өөрөөр хувьд дэлхийн маркетер дотроос хамгийн одоо хүндэтгдэг зарчмыг нь баримталдаг ямар тийм хүн байна. Одоо сүүлийн Стив Джобс гэж модонд орж байна гэдэг ч гэдэг юм уу. Монголоос ямар тийм одоо бизнесийн түүхтэй хүн байна. Одоо миний ажиллаж байгаа салбар өөрөө мэдээллийн технологи та нар мэдж байгаа мэдээллийн технологи гэдэг чинь өөрөө маш урдан ингээд хөгжиж идэг, өөрчлөгдөж байдаг. Магадгүй одоо 10 жилийн өмнө бид нар ингээд төсөөлж бодох юм бол 10 жилийн дараах өнөөдрийн 15 оны энэ нөхцөл байдлыг бол одоо 2005 онд гэсэн үг шүү дээ. Төсөөлж байгаагүй шахуу байсан цаг үе тийм ээ.
Тэгэхээр ялчгүй одоо юу гэдэг энэ салбар өөрөө одоо тухайн одоо нийгмийнхаа ч юм уу одоо энэ эдийн засгийн өөрийнх нь бас нэг түвшин болж чадж байгаа юм болов уу? Тэр утгаараа ч гэсэн одоо яг манай салбарын одоо яг ингээд нэг таних тэмдэг одоо брэнд болсон одоо Apple компаниг одоо үүсгэн байгуулж энэ компаниг одоо дэлхийн одоо брэнд болгож чадсан энэ одоо Steve Jobs гэдэг хүнийг бол дуртахгүй байх аргагүй. За Монголын бизнесийн юу гэдэг юм бол ер нь өөрөө Монголын бизнесийн салбар өөрөө бас маш их тийм түүхэн өөрөө бас их тийм богинохон. Гэхдээ бас тийм чамлахааргүй бас түүхтэй компаниуд бий тийм ээ. За тэр дундаа бол яалтчгүй одоо MCS гэдэг компаниг бол дуртахгүй байх аргагүй тийм ээ. Үнэхээр MCS компаниуд хүмүүс янз бүрээр хэлж ярьж ойлгодог. Гэтэл үнэхээр энэ компани өнөөдөр нийгэмд яг ямар зүйл бүтээч вэ? Юу хийчихв? Тэ? Үнэхээр энэ компани одоо юугаар дамжуулаад хичнээн одоо айл өрх одоо амьдралаа залгуулж байна. Хичнээн бүтээн байгуулалтуудыг хийж байна. Ер нь аливаа компаниг одоо хэр сайн ажилд байгаа вэ гэдгийг бол нэг дүгнэлт нь эргээд улсад одоо хичнээн төгрөгийн татвар төлж гин гэдэг ч юм уу. Хичнээн төгрөгийн одоо орлого олж гин гэхээсээ илүүтэйгээр энэ компани нийгэмд улс орных одоо эдийн засгт ямар хөө одоо үүрэгтэй ажиллаж байна. Хичнээн ажлын байрыг бий болов. Хичнээн гэр бүлийн компаниас одоо хамааралтай байна. Хичнээн бүтээн байгуулалтуудыг бий болгов, тийм ээ. Олон улсад болоод одоо Монголд хичнээн одоо юу гэдэг нь тийм одоо брендийг бий болгож тэнцэнээс бол хүмүүс одоо тэр юунд нь бол ихтгэл өнөмшилж төрж одоо худалдаа авалтыг хийж гин, тийм ээ. Энэ утгаар нь бас хэмжиж үзэх юм бол энэ компани талаарх ойлголт бол илүү тодорхой болох юм болов уу гэж ойлгож байна. За залуучуудыгаа ярилцлаганд авирж байна. Цэвэр бизнесийн талын асуудал асуусан юм. Та хэрвээ өрийн телефоны салбараас гадна танд $1 сая өгөөд өнөөдөр яг ямар бизнес хийх вэ гэвэл та яг ямар бизнес хийх бодолтой байна вэ? Яг өнөөдрийн. За ер нь бол яг хүмүүс бизнесийн санаа гэдэг бол ер нь бол маш өргөн тийм ээ. Өөрөөр хэлбэл өнөөдөр бид нар бизнесийн санаа гэж бодоход бол маш өргөн санаа. Ялангуяа одоо Монгол шиг одоо эдийн засгийн харилцаа нь одоо ингээд шилжилт хийгдээд удааг байгаа энэ салбарт бол ялангуяа ингээд хүмүүс гадагшаа явахлаар аягүй их санаанууд болж ирдэг шүү дээ. Маш өргөн. Тэгвэл яг би хувийн талаасаа илүү ямар бизнест илүү одоо юутай байх гэх юм бол юу гэдэг маркетингийн зөвлөгөө өгөх гэдэг ч юм уу. Ер нь зүгээр яг маркетингийн энэ бизнес өөрөө одоо миний харж байгаа шүү дээ. Би одоо маркетинг юм болоо тэгж харж яж магадгүй. Ер нь бол маш их энэ эдийн засгийн бизнесийн гол хөдөлгүүр одоо нөгөө хөдөлгөгч юм хөдөлгүүр нь байгаад байгаа юм шиг харагддаг юм. Тэгээд ер нь бол олон хүмүүс надтай их уулзаж ингэж ярилцдаг л да. Ялангуяа оюутан залуучууд, бизнес эрхэлж байгаа хүмүүс, эсвэл хэл мэдээллийн салбарын одоо энэ чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс яаж маркетинг хийх вэ? Яаж маркетингийг хамгийн сайн хийх вэ? Яаж маркетинг хийж хүссэн үр дүндээ хүрэх вэ гэдэг асуултуудыг их тавьдаг. Хэрвээ тэгвэл би бол сая доллартай болно гэх юм бол яг энэ салбарт мэрэгсэн сайн одоо маркетингийн одоо мэрэгчлэлтэнгүүдийг цуглуулад эргээд энэ залуучуудын хүчийг нэгтгэж эргээд одоо юу гэдэг юм Монголын одоо энэ бизнест тийм ээ маркетингийн нөлөөг бий болгож үүгээр дамжуулж одоо энэ эдийн засгийг арай өөр түвшинд гаргахад бас нэг хувь нэмрээ оруулахыг илүү хичээх юм болов. Дутагдж байгаа орон зай дээр тийм ээ тэр орон зай дээр бизнес хийж явах юм бол нэгдүгээр одоо амжилт гаргах тэр боломж нь бүрдэнэ. Хоёрдугаар нөгөө нэг яриад байгаа нэг үр дүн тий. Өөрөөр би сая долларыг 2 сая доллар болгох нь бол яг өнөөдөр тийм амьд тулцсан чухал юу биш тийм ээ. Мэдээж энэ зөв бизнестэй хийгээд амжилтанд гараа явах юм бол тэр өөрөө 2 байтугай сая доллар болоод өсөх нь тодорхой гэж байхгүй. Тэгэхээр яг юу хийх вэ гэдгээ бодохдоо эргээд өргөн хүрээнд бодох хэрэгтэй. Өөрөөр мөнгө өсөх гэдэг нэг намарт бодох зорилго бол биш ээ гэдгийг л хэлнэ тийм. Монгол хэрэглэгч нар маань монголчууд маань өөрийн гэсэн нэг онцлогтой хүмүүс байгаа. Жишээ нь Солонгост болохоор одоо маркетинг ихтэй айгу ер нь хялбар байдаг. Нэг киногаар нэг одоо магадгүй 88 гэсэн дугаар барьчихад л ерөөсөө шуурал хэрэгжилдэг ч юм уу. Тэгэл нэг юм гарлаа гэхэд комментээр байхад л ерөөсөө нэг хүн л гоёор хэлхэл ерөөсөө шуурал тэгэл баг ижил хувц өмсөж хамаагүй ингээд шүттгэхэд монголчуудын хувьд болохоор нэг харахаар нэг баг зэрэг ноён зантай шиг юм уу те ер нь бусдаас бүр нэг өөр байх гэдэг нэг ийм хүмүүс зориулсан маркетинг ер нь хэрхэн яаж яг явуулдаг вэ онцлон бусад үндэстэнд одоо шал өөрөөр хийх хэрэгтэй хаад. За их сонирхолтой асуулт байна. Тэгээд би асуултын юм дахиад яг өөрөө чинь нэгдэх асуултын юм дахиад нэг асуулт асуумал. Та нар гадаад явж байхад монгол хүнийг хараад таньдгүй. Хараад мэдэгддэг байхгүй яагаад гэвэл монгол хүн те менталити гэж ярьдаг. Хүний одоо юмд хандлага сэтгэн бодох юм болохоор бусдаас өөр. Аз менталити гэж ярьдаг. Аз сэтгүү гэхэлэр өөр, Аз биш. Яг Европ юм уу гэхэлэр бас Европ биш. Тэгэхээр энэ дээр бол өөр учраас ер нь бол одоо юу гэдэг гадны мундаг одоо маркетингийн хүмүүс ирээд Монголын зах зээл дээр ингээд зөвлөгөө үзүүлээд ингээд ажиллахад бол ерөөсөө ингээд нэг тийм амжилттай ажилласан жишээ их ховор байдаг, баг байдгүй.
Яг тэгэхээр монгол хүний тэр онцлогийг сэтгэхүйн тэр онцлогийг мэдэрч ажиллаж тэр гадны хүн бол хийж чадахгүй байна гэдэг байхгүй. Яг тэгэхээр өөр учраас энэ онцлогийг хэн хамгийн сайн мэдэрх вэ гэхээр монгол хүн өөрсдөө л мэдэрдэг. Өөрсдөө л мэдэрч хийж өнөөдөр юу гэдэг Монголын одоо маркетингийн түүхэнд сайн хийсээр хэрэгжүүлсэн бүх жишээ гадны хүмүүсийн биш монголчууд өөрсдийнх нь монгол одоо маркетеруудын бодож хийж хүргэсэн л ажлууд байдаг тийм ээ. За тэгвэл яг ямар юм бэ гэж ер нь бол монголчууд бол эмийг бол их тийм онцгойд байдлаар юмд ханддаг. Ялангуяа юу гэдэг одоо маркетингийн хамгийн чухал ойлголт чинь хэрэглэгч буюу хинд зориулж тэрийг хийж ийн гэдгийг аягүй сайн судлах гэдэг шүү. Тийм болохоор сэтгэл судлаач олон чадрууд шаардаад байдаг маркетер хүнээс. Тэгэхээр ер нь тэр хүмүүсийн сэтгэл зүг их анзаарч судлаад ингээ хараад байхад өвөрмөц юмд их өвөрмөц байдлаар ханддаг. Өнгөц байдлаар юмд хандаад байгаа юм шиг мөртлөө дотоод мөн чанарт нь аягүй ач холбогдол өгдөг. Яг өөрийнхөө салбарын жишээн дээр ярихад те өнөөдөр юм гар утасны үр холбооны үйлчлэгээний үн өндөр байна гэлээдэг те маш өндөр байна гэл хүмүүс маш гомдол мэдүүлдэг мөртлөө хямдхан үн санал болохоор авдаггүй те хамгийн хямдхан үн өстой тэд би станад ер нь юу гэдэг бусдаас хамгийн хямдыг санал болгож ийн гэхээр авдаггүй тийм биз те тэнгуүтээ одоо 11-т дугаарын үн цэнд бол маш их ач холбогдол өгдөг. Өөрөөр хэлбэл 11-т дугаарыг бол одоо нэг джип машинаар бол өлхөө худалдаад авчдаг хэмжээний тэ энэ юу хэлээд байна гэхээр онцлог нь гэдэг байхгүй тэ өнөөдөр магадгүй би бас сайн муу талыг хэлж байгаа шүү тийм ээ өнөөдөр магадгүй одоо юу гэдэг нэг сайн хоол хөдлөж авахгүй мөртлөө өөрийнхөө өмсөх зүүх эдэлж хэрэглэж байгаа юу гэдэг тэ би өнөөдөр баг цалин авж байгаа мөртлөө цалингаа цуглуулж хагаад гар утас авахыг хичдэг цалингаа цуглуулж хагаад машинаа сайжруулахыг хичээдэг тийм ээ онцлог байгаа биз тийм ээ тэгэхэд гадны хүмүүс бол машин гэдэг бол хэрэглээ гэж шаарддаг. Энэ бол миний одоо нэг цэгээс нөгөө цэгт хүргэдэг хэрэглээ. Би хамгийн бага бензин хэрэглэдэг юм. Тэ? Тэгэхээр бидний хувцас эдэлж хэрэглэж байгаа юм ингээд. Гэхдээ нөгөө нэг талаасаа нөгөө нэг хүмүүс аюух омогшдог тийм ээ. Тэ? Би монгол хүн монгол юу одоо юу гэдэг монголчуудын төлөө гэдэг ч юм уу эсвэл хин нэгэн хүн өвдөж зоох яахад тийм ээ. Аюух сэтгэлээ тэрэнд ингээд зориулж яадаг. Эсвэл үгтэй ингээд нэг уран бүтээл хийж байгаа ч юм уу тийм хүмүүс нь болохоор үнэхээр ингээд сэтгэл зүрхнээсээ тэрэндээ хийж ингэж орж чаддаг тийм ээ. Тэгэхээр их тийм өвөрмөц онцлогтой хүмүүс тийм. Тэгэхээр энэ өвөрмөц онцлогийг бас харгалзаж үзэх хэрэгтэй болдог. Би энэ дээр яг нэг нийтлэг гэж хэлэхээсээ илүү эн чинь нөгөө өөрөө дотроо олон төрөл байгаа даа шүү дээ. Маркетинг ойлголтод бол сегмент гэж ярьдаг тийм. Ижил төстэй байдлаар нь хэсэгчилж ингэж хуваахад харахад ер нь бол одоо ингээд хуучин бол нэг 50 60-аад оны үеийн төрсэн хүмүүс одоо нийгэмд бол одоо их үүрэгтэй оролцдог байсан бол одоо 60 70-аад оныхын давмгаалж эхэлсэн. Ялангуяа улс төрийн ч юм уу одоо бизнесийн ч юм уу те. Ялангуяа сүүлийн үед бол 70 80-аад оныхын ялангуяа бүр 90-аад оныхын маш их давмгаалж эхэлж байна. Одоо шийдвэр гаргалт нь. Тэрийгэ дагаад одоо юу гэдэг бүтээгдэхүүн болон бизнес болоод энд бол маш их өөрчлөлтүүд гарч эхэлж байна л. Энэ үеийн онцлогийг мэдэрч ажиллах нь өөрөө онцлог. Тэгэхээр бол зөвхөн гэдэг Монгол хэрэглэгчийн менталити онцлог гэж ярихаас илүүтэйгээр одоо Монголын тэр хэрэглэгчдийн үеуд генерашн болгоны тэр онцлогуудыг мэдрэх нь их чухал. Өнөөдөр түрүү хоёр дахь асуулт тийм ээ. Хүмүүсийн хэрэглээ бол гар утсаас салшгүй болчих. Та нар хэрвээ анзаарч байгаа бол хүмүүс хүлээгээ сууж ах одоо эмнэлэг дээр ч юм уу сургууль ямар нэг юм ингээд хүлээгээ сууж эсвэл нөгөө тээврийн хэрэгслээр явж хад хүмүүс гар утсатайгаа ингээд уягтцсан. Ерөөсөө тонгоогоол гар утсаа оролдоол ингээд сууж идэг. Яг гэвэл гар утас гэдэг чинь өөрөөр хэлбэл бүх юмыг өөр дээр агуулад эхэлчихэж байна тийм. Тэгмүүд энэ хүмүүст хурж ажиллахын тулд бид нар одоо гар утсаар нь дамжуулж хүрэх ёстой юм байна. Гэхдээ мэдээ сайн муу талтай гар утаснаас болоод хүмүүс ингээд нийгмийн харилцаа нь байхгүй болж гин гэж ярьж байна те. Тэр бол үнэн. Гэхдээ энэ бол дэлхийд даяар бий болж байгаа өөрийнх нь одоо өөр хөгжлийг дагаа явж байгаа юм. Тэгвэл энэс яаж бид нар тодорхой хэмжээгээр зөв байдлаар тэр соёлыг бий болгож төлөвшүүлэх вэ тийм ээ? Нэг сэдв холдчихоос өмнө анжаас чи маркетрууд тэгвэл ийм хандлагатай болгоод байгаа гэж миний хувьд ойлгоод идэгсэн байхгүй. Одоо жишээлбэл Unitel бол сонголт гээл реклам байлаа шүү дээ. Тэнгүүт сонголт багц гээл тэгээ таны нэр төрийн баталгаа гээл тэгэхээр 8811. Тэгэхээр маркетрууд хэрэглэгчдийг бүр тэмцдэггүйтэй болгоод идэм биш үү гэдэг асуулт гарч ирж байна. Тийм тийм. Ер нь бол маркетер би яг бас хэлье гэж бодож байсан санаа. Ер нь бол маркетер хүний үүрэг бол маш их байд юм аа. Ер нь бол зөвхөн анзаарч байгаа. Яг гэвэл хүмүүс рекламаар дамжуулж тухайн бизнесийг хүмүүст өгч яадаг тийм. Хэрэг би бизнесээ бодоод би зөвхөн борлуулалтаа бодоод юмаа хэтрүүлэн сурталчлаа гэж бодъё. Та энийг хэрэглүүл танд одоо үнэхээр ингээд ийм ашигтай тустай одоо юу гэдэг ингээд таныг одоо үнэхээр илэрхийлэл төгс төгөлдөр гэл ингээд онцлоо тийм.
Имийг өөрөөр хэлбэл имийг бодит байдлаас нь давуулж хүнд хэрэгжиж байна те. Энэ чинь хүмүүсийн итгэлийг нь өгөө идэг. Яг тэгэхээр яг бодоод аваад хэрэгэлсэн чинь яг хэтрүүлэг байна. Гэхдээ хитрхи хэтрүүлэг чинь хүнийг одоо ингээд нэг хүлээлтийг өндөр болгоод дараа нь тэр хүний итгэлийг байхгүй болгох. Дараа нь хүмүүс яадгүй маркетинг гэдэг чинь нэг худлаа юм ярьдаг. Реклам гэдэг чинь өөрөө худлаа рекламдна гэдэг үг болоод хүмүүс реклам сурчлаганд итгэхээ болж эхэлнэ. Реклам сурчлаганд хүн итгэхээ болж эхэлнэ гэдэг чинь мэдээж энэ зах зээл өөрөө бас тодорхой хэмжээгээр хомигдно юу болно. Нөгөөтэйгөр хүмүүс өөр мэдээллийг хайж эхэлнэ. Өөрөөр хэлбэл рекламнаас илүү одоо юу гэдэг хүмүүсийн яриа гэдэг ч юм уу ингээд өөр нөө цуурхал ч юм уу те ингээд эхэлдэг. Тэгэхээр одоо юу гэдэг маркетингийн тэр сурчлага хийж байгаа маркетингийн хүн бол юмд айгүй бодиттой хандаж юмд бас юм ёс зүйтэй ямиг илүү байгаар нь илэрхийлэхийг зорж ажилладаг тийм ээ. Ер нь бол энийг ярьсных одоо хүмүүс ярьдаг шүү дээ маркетинг дээр реклам буюу зар сурчлага PR гэсэн хоёр ойлголт яриад байдаг. Ер нь бол намайг аваач буюу би сайн хүн би мундаг манай бүтээгдэхүүн мундаг гэж байл энэ өөр реклам болчиход байхгүй тий. Тэгэхээр одоо юу гэдэг шууд хэлж шít. Одоо бизнес мэдээ гэж ярихад те одоо интеллект төлөөлөл ингээ ярьж байгаа юм бол энэ бол реклам болчтой. Харин PR гэдэг бол өөр хүн эднийх сайн, эднийх мундаг гэж төлөөлүүлж хэлэх юм бол тий. Тэгэхээр энэ ялгаа бол өөрөөр хэлбэл ингээ тогтцоо ойлголтыг одоо Монголд чин тутам байгаа энэ ойлголтыг бий болгож буухдаа рекламыг нь хүмүүс ингээд нэг хэтрүүлж хийгээд хүмүүсийн итгэлийг бий болгоод ингээд байхгүй болгоод тэгээд энэ маань өөрөөр хэлбэл хүмүүс залхаад эхэлчихэж шүү дээ рекламнаас. Рекламд үнэмшгэ болоод эхэлж байна, залхаад эхэлж байна, маш их реклам явуулаад залхаад байна. Нөгөөтэйгөр PR одоо энэ сайн энэ юу гэдээ магтаад эхэлж байгааг нь бас дэвэргээд бүр ингээд хөөсрүүлээд тэгээ бүр өшөө хар PR гэдэг ойлголт хүртэл гараад эхэлсэн. Тэрийг байх ёстой юм шиг ингээд ойлгоод эхэлж байна. Тэгэхээр энэ маань өөрөө бас тийм зэвсэг болж чадгаа болоод эхэлсэн. Та маркетер юм байна. За та Монголын бас толгой компаниудад бас өнгө зүсгийг ингэж сайжруулж явд юм байна. За тэнгууд манай энэ 31 залуучууд бол улс төр чинь мандалагч гээд бас л том зорилго гэгэн хүсэл тэмүүлэл үргэлжлсэн ийм залуучууд байна. Та манай нэвтрүүлгийг үзсэн манай нэвтрүүлгийн зорилгыг дэмжиж танай компани хөрөнгө оруулах хийж байгаа. Одоо дэмжиж байгаа. Баярлалаа. Гингүүт энэ залуучууд одоо бүтээгдэхүүн. Ингээд бүгдээрээ дандаа брэндүүд. Тэнгууд энэ брэндүүдэд ямар асуудал тулгамж чинь гэхээр телевизийн шоугаар улс төрч төрлөө юу нийгмийг эднэр манлайлаа юу бацаанууд гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг хувь хүнийх нь утгаар нь биш энэ хүмүүсийн хүсэл зоригийг нь одоо та одоо маркетер хүний хувьд те манай нэвтрүүлэг энэ төслийг яаж иргэдэд амжилттай болох вэ гэдэг дээр одоо туршлагатай хүний хувьд 3 хүртэл маш тодорхой зөвлөгөө хэлээч. Тавчхан хариулъя гэхээр айгүй хэцүү яадаг гэхээр энэ өөрөө айгүй том сэдв учраас брэнд гэхэлэр хүмүүс ингээ брэнд гэхэлэр юу юм бэ гэхэлэр нэг л хувцас юм шиг л ойлгоод байдаг. Тэгээд хувцас дотроо нэг гадны хувцас л гэж ойлгоод байдаг. Брэнд гэдэг чинь өөрөөр хэлбэл арай өөр ойлголт шүү дээ. Брэнд гэдэг чинь зүгээр би брэнд гэдгийг нэг тодорхойлох гэж оролцсон юу гэдэг. Яг юу брэнд гэж хэлж болох вэ гэхээр брэнд гэдэг бол бусдын ямар нэг юмны бусдын оюун ухаанд байршсан байршил буюу нэг тэдний төсөөлөл واخгүй. Төсөөлөл. Энэ төсөөллийг ямар байлгахыг хүсэж байгаа юм те ямар байлгахыг хүсэж байгаа тэрийг нэг тодорхой зорилго дэвшүүлж агаад тэр зорилгодоо хүрэхин төлөө тэр энэ хүний толгой доторх юмыг нь тэр байршлыг нь яг өөрийн хүссэн зорилготойгоо нийцүүлж өөрчлөх тийм системтэй үйл ажиллагааг өөрөө брендинг бодлого гэдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр юу ярьж байна гэхээр зорилго системтэй үйл ажиллагаа гэдэг байхгүй. Тэгэхээр хэрэг манай энэ залуучууд өөрсдөө брэнд болыг бол нэгдүгээр асуулт. Ямар брэнд болмоор байгаа. Эхлээд энийг мэдэх хэрэгтэй байхгүй. Би яг онцлог брэнд. Өнөөдөр бид нар дэлгүүрт ороод нэг юм авахта нэг юм үйлдэл хийгээд авч шít. Одоо ундаа ч юм уу одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн. Миний юм нөлөөлсөн байгаа байхгүй. Яг тэрэн шиг та нар одоо сонгуул нэр дэвшдэг ч юм уу эсвэл компани удирдаад ингээ явах хэмжээнд та нарт хүмүүс яг ямар байдлаар харагдахыг хүсэж байгаа те яг ямар нөлөө. Өнөөдөр бид нар улс төрчдийг ингээ хараад яхад тэд нарт чинь тодорхой хэмжээнд брэнд гэдэг чинь өөрөө сайн муу ямар нэг байдлаар брэнд болцсон л байгаа байхгүй. Хараад нэг дүгнэлт хийж шít. Өө эн чинь ийм хүн. Хараад хүн одоо юу гэдэг итгэл үнэмшил төрж байгаа бол тэр хүн одоо гар үсгээ зурдаг ч юм ингээд бэлэн байна. Итгэл үнэмшил төрөхгүй бол ингээ зайгаа барьж шít. Энд чи аль хэзээ нэг өөрийн гэсэн үнцнийг бий болгоцсон байна. Тэгэхээр зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Би яг ямар брэнд болох юм? Би энэ 30-30-уулаа яг адилхан нэг брэнд болно гэвэл тийм биш ээ. Өөр онцлог. Хүн болгон өөрийн онцлог. Одоо гарч ирэхэд л нэг тийм төсөөлөл бий болох хэрэгтэй шүү дээ. Одоо чинь Эрдэнэ болд гэдэг нэг хүнийг харахад нэг дүр төрх байхаас гадна харахад нэг дүр төрхтэй харах одоо юу гэдэг нүдний шээлэнд хувцас сунар гэхээс гадна энэ хүн өөрөө яг ямар хүн юм бэ? Цаад бодол нь, юмд хандах хандлага нь шудраг хүн юм уу? Итгэл үнэмшилтэй хүн юм уу? Итгэл даах хүн юм уу? Мэдлэг боловсралтай хүн юм уу те? Эсвэл юу гэдэг энэ хүнд би яахад энэ хүн надад ямар юу үзүүлэх юм бэ гэдэг нэг ийм зорилгыг бий болгох хэрэгтэй. Ялангуяа энэ юу болохоор сонгуулийн үеэр их хийдэг штэ.
Тэгээд одоо юу гэдэг нь том улс төрчид бол ийм PR болон ийм хүмүүсийг бол PR-чдыг хөлсөлж одоо ийм брендийг үс. Харамсалтай нь тэд нар тухайн цаг үедээ л хийдэг. Сонгуулийн үеэр л тэр брендийг бий болгочоод тэр нь өөрөөр хэлбэл одоо ингээд нэг сонгуул дуслаа яллаа эсвэл яллагдлаа гэх тэр брэнд нэг байхгүй. Өөрөөр зохиомл брэнд бий болгох гэдэг. Та нар өөрсдөө нэг зүрх сэтгэлээ чагнаж байгаад яг өөрсдийнхээ мөн чанарыг тодорхойлж байгаад би яг ямар хүн бэ? Би яг ямар байхыг хүсэж байгаа. Тэр зорилгоо аягүй сайн тодорхой. Тэр дүр төрх имижийг бий болгож бүтээ. Энэ чинь та нарын зорилго. Хоёрдугаарт нь та нар энэтэйгээ уялдуулаад хинд өөрөөр та нарын одоо нэг зорилттой зах зээл буюу хинд энийг хийх гэдэг нь гэдгээ тодорхойлох гэхгүй. Би масс олон нийт яг л масс олон нийтийг тодорхойлтод би аягүй дургу байхгүй. Масс олон нийт гэдэг чинь аягүй хийсвэр барьцгүй юм байхгүй. Яг тодорхой хүнд залуучуудад юм уу? Эсвэл ахмадуудад юм уу? Эсвэл эмэгтэйчүүдэд юм уу? Магадгүй нэг эмэгтэй хүн одоо юу гэдэг эмэгтэй хүн одоо их хурлч юм уу за нөгөө ерхийлэгч нэр дэвшлэх гэд бодно шүү дээ. Хүн амын талаас илүү эмэгтэйчүүд сонгогчдоос илүү. Би эмэгтэй хүн гэдгээр эмэгтэйчүүд нөлөөлөл би тэдний саналыг авна гэдэг итгэл үнэмшлэлээр хандна гэдэг чинь тэдний зорилттой зах зээл нь хэн байх вэ? Эмэгтэйчүүд, бүх эмэгтэйчүүд, эрэгтэйчүүдийг хасаад гэдэг шиг. Тэгэхээр яг хинт зориулж гэнэ гэдэг аягүй сайн тодорхойл. Залуучууд юм уу? Эсвэл одоо юу гэдэг миний ойр орчны хүрээлэл юм уу? Эсвэл манай тойрог юм уу? Эсвэл манай бизнесийн зорилттой тэр бүлэг юм уу те? Гуравдугаарх нь системтэй үйл ажиллагаа буюу төлөвлөгөө. Маш сайн төлөвлөгөө байх хэрэгтэй. Тэр нь өөрөөр хэлбэл зөвхөн тухайн цаг үед буюу сонгуулийн ч юм уу тэр цаг үед биш урт хугацаанд харах хэрэгтэй. Тэ? Яг тэгэхээр миний зорилго сонгуулаа сонгуул биш. Миний зорилго бол илүү том. Тийм ээ? Түрүү нэг би хэлсэн шүү дээ бизнес дээр бол ашиг орлого олох гэдэг бол нэгдүгээр зорилго биш ээ. Тэр бол зүгээр 2 дахь 3 дахь магадгүй дагаж бий болдог үнц юм тийм ээ. Тэгэхээр урт хугацааны ийм юуг л одоо төлөвлөгөөг л аягүй сайн гаргаад тэрийг маш сайн системтэй байнга хийж хэрэгжүүлж ингэж явах хэрэгтэй. Тодорхой хугацааны дараа хэмжин шүү дээ. 2 жил, 3 жил, 1 жил. Дахиад ингээ хэмжилтүүд хийж үзэхэд хүмүүсийн буюу тэр зорилттой зах зээл дээр өөрийн чинь талаар одоо нэг бий болох гэдэг брендийн чинь талаар имиж итгэл үнэмшил ямар болж төлөвшөж чинь өөрчлөгдөж гинөө. Эерэг тал руугаа юу бодсончлон байна уу? Эсвэл бодсноос эсрэгээр байна уу? Тэр болгонд нь залруулгууд хийгээд ингээд засаа сайжруулад хөгжүүлээд ингээд явах хэрэгтэй. Эцэст нь хэлэхэд брэнд гэдэг бол өөрөө бол маш чухал ойлголт. Брэнд гэдэг өөрөө юу юм бэ гэхээр брэнд гэдэг бол ерөөсөө итгэл байхгүй. Мөнгөнд одоо бизнес дээр ч ялгаагүй, улс төр дээр ч яахгүй. Брэнд гэдэг бол би өнөөдөр энэ брэндийг яагаад худалдаж авч байгаа юм бэ? Тэ? Брэндийг дэлгүүрээс ч юм уу одоо юу гэдэг. Би яагаад энэ хүн санал өгж байгаа юм бэ? Яг тэр хүнд итгэл байгаа учраас. Хэрэг энэ итгэлийг алдах юм бол тэр брэнд бол юу ч болно. Тэгэхээр нөгөө нэг сайн нэр гэж ярьдаг шиг брэнд гэдэг чинь бол сайн нэр байхгүй. Хамгийн гол юм юу вэ гэхээр брэнд гэдэг бол үн цэнтэй л байх хэрэгтэй. Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч цэвэр агаарт эрүүл амьдарцгаая шин налайх хороолол. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Энэ Vision видео сан үзүүлж байна. Зүрхээр наадагч. Баяр. Сүүлчийн шүн. Ээжээ надтай гэрлээч. Улаан дөрвөлжин. Улаан пальто. Эцсийн зогсоол ээцэг. Миний хай. Шинжлэлийн адаглалт. Хамгийн сайхан. Дагвар цогц зэрэг Монголын орчин үеийн шилдэг шин кинонууд Univision-ы видео санд нэмэгдсэн. Univision
хөлдөгших байгалийн мөнгө. Намруулын шин загварууд худалдаанд гарлаа. Наран мандах зүгт цэврэг арт эрүүл амьдралын тав тухыг бүрдүүлсэн иж бүрэн 6,000 айлын шин налайх цог залбар хороолол таны гэр бүлийн амар амгалан аз жаргалт амьдрах бүхий л таатай орчин болох ногоон байгууламж, сургууль, цэцэрлэг, бүх төрлийн үйлчилгээний төвүүдийг нэг дор бүрэн шийдэн танд хүргэлээ. Цэврэг арт эрүүл амьдарцгаая. Тэлмэн констракшн шин налайх хороолол. Univision видео сан үзүүлж байна. Зүрхээр наадагч. Баяр. Сүүлчийн шүн. Ээжээ надтай гэрлээч. Улаан дөрвөлжин. Улаан пальто. Эцсийн зогсоол ээцэг. Миний хай. Шинжлэлийн адаг явдал. Хамгийн сайхан. Дангур цохил зэрэг Монголын орчин үеийн шилдэг шин кинонууд Univision-ы видео санд нэмэгдсэн. Univision. Нилээдгүй олон компанид өдөрт хаалмагчаал ашиж ирсэн явж байгаа. За тэр тусмаа Unitel Group-ыг ажиллахад бол залуучуудаас бүрдсэн хамт олон мэд. Ер нь дийлэнхийн залуучууд. Тэгээ яг залуучуудыг зөв нийтлэг массын түвшинд гэдэг юм. Таны ажилласан хүрээнд бол яг маань залуучууд хандхад та нар нэг ийм байгаад өгөөч, энгүүл яг болох гээд байна гэдэг юм уу? Илүү яг тухайн хувь нэгний амьдралд амжилттай байх зөвлөгөө гэвэл нийт масстай зориулсан олон нийт залуучуудтай гэвэл ямар зөвлөгөө авах? Бидний цаг үед магадгүй бид нар үлгэрлэн дуурайлах хүмүүс байсан. Тэ ингээд нэг олонний танил мундаг сайн амжилттай явж байгаа. Одоо залуучууд бол мэдээллийн 900 учраас маш их байна. Гадаад дотоод ийм юм. Тэгээд аль нэгний даган дуурайх тухай ойлголт бол огт биш. Гэхдээ өөрөө өөрөөсөө тийм хүндэлдэг, шүтдэг, замдаг, дуурайдаг тийм хүмүүс байна. Гэхдээ хүн хамгийн нэгдүгээр бол өөрийгөө олох хэрэгтэй байна л та. Би юм бэ? Миний зорилго юу юм? Миний тэмүүлэл юу юм? Би яавал ад жаргалтай байх юм? Би ямар гэр бүл зохиол, би хаана ажиллавал, ямар мэргэжил сонгуул. Тэгэхээр энэ бүгд чинь нийлээд би гэдэг ойлголттой. Тэгэхээр хүн залуучууд эхлээд өөрийгөө олж чадах юм бол, өөрийгөө таньж мэдэх юм бол дараагийн тэр юмнууд чинь өөрөөр хэлбэл айгүй тодорхой, зорилготой, утга учиртай, үн цэнтэй болж өгөх юм болов гэж бодмоор. Яг товчхон хариулж байгаа юм. Тэгэхээр та бол Монголын бас анхны маркетрууд байна гэх тийм ээ. Тэгэхээр MCS 150 Монголын хамгийн анхны далаацтай идэвхжүүлэлт гэж хэлсэн. Дараагаар нь бас Unitel-ийн дугаарыг ундаа угаа дараа нь бүгдийн дээрээс дугаар хожоод би одоо жишээ нь хэрэглэж болж байлаа. Тэгэхээр ер нь бол яг юм түүхэнд үлдсэн Монголын шилдэг маркетруудын жишээнүүд биш та нэг хоёр дөрөвдөд шилээч. Монголын түүхэнд үлдсэн олон жишээнүүд бий л дээ. Тэгээ яг зарим сурах бичиг энэ төр дээр бас ингээд орцсон энэ төр явдаг. Яалтчгүй би 150-аас онцолж ярих нь зөв бах. Яг гэвэл 150 гэдэг бол үнэхээр ингээд нэг тийм ямиг өөр өнцгөөс харуулж чадсан. Зөвхөн ингээд нэг IT-ийн компани алимаар дамжуулаад тэр үеийн реклам, тэр үеийн PR, тэр үеийн бас нэг өнгө төрх энэ бодлого нь үнэхээр ингээд зөвхөн сурах хүчинд орсон гэдгээрээ биш. Гэхдээ ингээд хүмүүст ингээд дурсгал одоо танил болж үлдсэн түрүү ногоон ингээд танил болцсон гэдэг шиг те. Үнэхээр ингээд брэнд болж үлдэж чадсан нь бол яалтч бас энэний одоо үр дүн. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн нийт 87% нь нэгээс 9 ажлагчтай байгаа л да. Тэгэхээр та өөрөө бизнес эрхэлдэг хүний хувьд ер нь төрөөс ямар үйл ажиллагаа ямар одоо ажил явуулах юм бол энэ аж ахуйн нэгжүүд чадахчих юм болоо гэж боддог бай. Хүмүүсээ аягүй сайн чадахжуулах хэрэгтэй болов. Олон аж ахуйн нэгж байна гэдэг сайн хэрэг. Гэхдээ энэ олон аж ахуйн нэгж яг үйл ажиллагааныг жигж яваад бүгд ашигтай ажиллаад бүгд дотроо төлөө явуул өөрөө эдийн засаг өөрөө хэлбэл тэлэнтэй. Гол нь энэ үйл ажиллагаа явуулж байгаа тэр хувь хүн эзэн ч юм уу те тэр хүмүүс нь үнэхээр ингээд бизнесээ аягүй сайн ойлгоцсон гэдэг нэг те зөв байдлаар ингээд явуулах хэрэгтэй. Энэ нь төрийн өөрийнх нь оролцоо нь юу байх вэ гэхээр тэр орчныг сайн бүрдүүлж өгвөл зөв юм болов. Түүнээс
одоо юу гэдэг нь түр ингээл бизнест хийгээл оролцоол өөрөө худалдаа аваад ингээл явах чинь өөрөө болилтод явах чинь бол нэг тийм сайн юм бас биш харагдаад Сөрөг байдаг. талнаас харагдаад. Харагдаад байдаг. Зүгээр л орчны сайн бүрдүүлэл хууль эрх зүйн ягаад тэгэл нэг тийм хүн суртал тийм системийг нь л байхгүй болгоод өгчвөл өөр юм бол төрөөс бол нэхэж шаардах нь бол буруу байхгүй. Бизнесийн хөгжил бол улс орны хөгжил. Улс орны хөгжил бол ер нь бизнесийн хөгжил байдаг. Тэгэхээр бизнесийн хөгжил хамгийн чухал хувь нэмэр оруулдаг чухал хүн бол удирдагч нь, мэргэжлийн удирдлага байдаг. Тэгэхээр би мэргэжлийн асуулт асуумаар байна. Та түрүүн портфолио менежмент одоо диверсификацтай холбоотой шин сорилтууд тулгарч байна гэсэн. Тэгэхээр Монголд байгаа бизнесүүд бол гадагшаа чиглэсэн хөгжөөд байгаа тал дээр бол өөр асуудал болж байгаа тийм. Тэгэхээр ер нь манайд байгаа зарим компаниуд бол энэ портфолио менежментийг бол их замбраагүй хийдэг. Янз бүрийн салбар руу ордог. Энэ тал дээр таны байр суурийг сонсъё. Ер нь бол яг санал нэг байна. Ер нь бол ингээ бизнесийн өөрийнх нь нэг мөчлөг гэж байгаа шүү дээ. Ингээл ингээ бид нар үйлсэн 10 жил, 15 жил, 20 жил болж байгаа. Ер нь эднээс ингээ харж байхад бол одоо ингээ компани байгууллагдлаа, ингээл яалаа зарим шигтэлүүлдлээ, зарим нэг бизнес дээр төлөвлөрөө амжилт боллоо, мөнгө яалаа, тэр мөнгө хааш нь хийх вэ? Дараагийн өөр салбар руу яваад ашигтай салбар хаана тийшээл ингээ хийгээд байдаг. А дараа нь ингээ яасан бэ ингээ харсан чинь өөр хэлбэл эн чинь тэг ингээ нэг онцлог биш байна. Дараа нь value chain-ыг гаргаж ирсэн. Value chain гэдэг ойлголт бол нэг үнцийн нэмдэг юм дарааллууд байна шүү дээ. За ингээд барилгын бизнес хийгээд байсан чинь би заавал одоо нэг хаамаагүй хүнсний бизнес хийгээд явах нь утгагүй юм байна. Би тэрэнд орвол моргэж буюу одоо ингээд зах зээл нэг санхүүгийн зах зээл рүү ороод орон сууцны зээлээ ингээд санхүүжүүлэх юм руу орох хэрэгтэй юм байна. Би түүхий хэдэ үйлдвэрлээд ингээд би өөрийнхөө өртгийг бууруулах юм байна гэдэг утга учиртай сонголтууд хийж эхэлж байгаа байхгүй. Одоо яг тэр цаг үеийг хийж эхэлж байна гэж байхгүй бизнесүүд. Өөрөөр ингээд анзаарах юм бол бизнес хийж амжилт болж дараагийн шат юу байх вэ? Бизнесээ өргөжүүлж байна. Хаашаа яаж өргөжүүлэх вэ? Бизнесээ томруулах уу? Эсвэл өөр бизнес рүү орох уу? Өөр бизнес рүү орвол түрүүний хэлдэг ашигтай бөгөөд өөрийнх нь бизнестэй ингэж синержи гэж ярьдаг та ингэ би энийг ингэж өсөж ингэж хөгжиж ингэж би энд дэмжлэг болох энэ салбар руу орох нь зөв юм байна. Ингээд хийхдээ олбор нөгөө компани өөрийнх нь засаглалын аягүй тодорхой зааж өгөх хэрэгтэй. Өөрөөр одоо яг энэ ямар сорилт компаниуд тулгарч байгаа гэхээр ингээд бизнесээ хийхдээ ингээд ахтаа хамаатан садангаараа хийчдэг. Дараа нь ингээд явсан чинь тодорхой цэг түрээд ингээд тулчдаг. Ахтаа хамаатан садангууч ингээд нэг танил ингээд шаардлага тавьж чадахгүй юм болдог. Дараа нь яаж ийн гэсэн чинь мэрэгжлийн удирдагч нар хэрэгтэй болж байна. Өөрөөр энэ засаглалыг арай өөр төвшинг гаргах хэрэгтэй байна. Тэгвэл нөгөө охин компаниудыг хинээр удирдуулах яах вэ хөө? Ахан дүү нэг чинь хүүхдээ ингээд тавьчдаг, нөгөөдөл чинь ингээд чадваргүйгаас гадна ингээд чинь нөгөө зохион байгуулалтын тийм өөр харилцаа явах хэрэгтэй байдаг. Одоо болохоор тэд нарт болохоор тийм харилцаа бий болоод эхэлж байна. Тэнгүүт мэрэгжлийн чадвартай залуучууд хэрэгтэй болж байна энэ бизнесийг аваа явах. Магадгүй одоо энэний одоо дараагийн юунууд нь болохоор бэлтгэгдсэн энэ ажилсан туршлагатай хүмүүс энэ бизнест орж ирж энэ бизнесүүд аваа явж байна. Тэгэхээр иймэрхүү сорилтууд бол ер нь дуусахгүй. Яг гэхээр Монголын зах зээл бизнесийн онцлог нь өөрөөр хэлбэл маш хурдцтай хөгжиж өсөж тэлж байгаа ийм онцлогтой. Нэгт нь та улс төрд орох уу? Хариулт шууд уу тий. Яг одоогоор надад улс төрд орох бодол байхгүй. Яг тэгэхээр улс төр хийх ёстой хүмүүс тэр ажлаа хий гэж байхгүй. Тэнд бол хүмүүс хангалттай байна ингээд. Надад бол энэ салбарт хийх юм байгаа. Манай энэ улс төрийн мандалагчид яг 90 хүн энэний өмнөхийн шатанд орсон юм. Тэгээд зарим зайлвал ажилласаа хүртэл энэ одоо улс төрийн төсөлд оролцлоог халагдаад, хавчигдаад тийм болсон байгаа. Гэхдээ манай залуучууд бүгдээрээ чадвартай, сэтгэлтэй залуучууд байгаа. Яг ажилдаа явж байгаад манай төсөлд оролцсноос болоод ингээ ажилласаа халагдсан ч юм уу ажилд орж амжаагүй ч юм чадвартай залуучууд байгаа. Тэр залуучууд дотроос жишээлбэл танд санал болгоул хэрвээ боломжтой бол та шалгаж үзээ та бүхний шалгуурт нийцнэ гэх юм бол одоо хамтран ажиллах бололцоо хэрэг бол хүний нөөцийн бодлого дээр манай бодлого маш тодорхой. Өөрөөр манад арай алга байхгүй танил тал асуудал шийддэг. Хин чадaltaй чадвартай шалгалтаа өгөөд асуудал тэнцээ явах юм бол бид нар бүх хүмүүсийн өмнө үүд талга нээлттэй. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс чадвараа нь навтлагдсан юм бол бид нар дуртай аавна гэж байхгүй. Энд чинь өөрөө хөдөлмөрийн зах зээлийн эрүүл харилцаа явж байгаа байхгүй. Эрэлт байна, нийлүүлэлт байна, хоорондоо ял асуудлыг шийдэл авлаа. Бид нар ч гэсэн чадвартай сайн залуучууд хэрэгтэй. Нэгдүгээрт нь Монгол улс маань ерөнхийдөө дэлхийн хамгийн том их зах зээлтэй энэ эдийн засгийн бүс нутгийн дунд нь байж байна гэж. Тэгэхээр зэрэг яг маркетер хүний хувьд бол яг Монгол улсын тэргүүлэх тийм ээ үндсэн үйлдвэрлэлийн 3 чиглэлийг та тогтоо гэвэл ямар чиглэлийг хэлж чадах вэ? Хоёрдугаарт нь том толгой маркетууд Монголд бий болж байна л доо. Тэгээ энэ маркетерийн хүмүүс маань сая төрд орж ажилласан би бас энэ талаар асууя гэж бодож байсан чинь асуучлаа. Төрд орж ажиллахгүй ч гэсэн энэ улсынхаа хэмжээнд ер нь үйлдвэр бодлоор ажил үйлдвэрийн яам байгуулагчлаа шүү дээ тийм ээ. Монгол улс маань ер нь бизнесийн тулд энэ гадагшаа гарч зах зээлээ тэлхийн тулд үйлдвэрлэлээ хөгжүүлэхийн тулд энэ маркетингийн мэдлэг маш их чухал байна. Энэ хүмүүс нэгдээд ядаж тийм зөвлөгөө хэмжээнд ажиллах боломж байдгүй гэдэг талаар асуусан. Гэхдээ яг би сүүлээс нэхлээ хариулчих тавьчихсан те. Би альбан бусаар айгүй олон газар ингээд нэг зөвлөх маягаар ажилтیں۔
одоо ингээд найз нөхдөдөө ингээд туслаад ингээд цаг гаргаад туслаад хэлж яриад ингээд үгүй яг тийм саналд бол би айгу нээлттэй оюутан залуучууд хүртэл надад ингээд одоо үүдээ дасгалжуулагч маягаар ингээд ажиллуулад ингээд яхад би одоо маркетингийн холбооныхын ч юм уу те ингээд нээлттэй байд юм аа. Яг тэгэхээр энэ бол нэг талаар миний үр гэж боддог хгүй. Тэгээ экспортод хийх юу гэдэг тэгвэл ялч явахгүй одоо уулуурхан бүтээгдэхүүн өнөөдөр бид нэр амин тулцсан байна гэдгээр бол мөн. Зүгээр яг би тэрнээс илүүтэйгээр одоо Монголын зах зээл ойрхон гэж яриад байдаг болов те хоёр том зах зээл байна гэдэг. Хоёр зах зээл ч өөрөө жоох хаалттай зах зээл ихгүй. Тэгээ айгуу жоох хязгаарлалт нь бол нээлттэй биш зах зээлүүд байдаг учраас жоох түүхтэй. Зүгээр яг би яг нэг маркетер хүний хувьд бол монголчуудын бас нэг тийм юу юм бэ гэхлээр биднэрт өнөөдөр байгаа хамгийн том давуу тал юу юм бэ гэхлээр бид нар айгүй гэдэг өнөөдөр ингээд үнэлээ л да ингээд дэлхийн улс орнуудын ингээд үнэлээд яхаа Монгол юугаараа давуу юм бэ? Юугаараа давуу юм бэ гэл ингээд хүмүүс байгаль ийм онцлог юу гэл тэгдэг те. Бус байгальчсан бусд орнд айгүй сайн гоё байгалууд бол байна шүү дээ. Одоо Швейцар гэдэг ч юм ингээд аялал жуулчлал ингээд те. Би юугаар илүү одоо онцлох гэдэг байна гэхлээр Монгол айгүй тийм натурал газар байхгүй тэ одоо юу гэдэг мал ч юм уу хүнсний үнс ч юм уу. Өнөөдөр бид нар яагаад гадны бүтээгдэхүүнээс Монголынхаа одоо малын Монголынхаа одоо хүнсний ногоог эрхэмлээд жимс эрхэмлээд байдаг гэхэлэр натурал органик байдаг учраас тэр магадгүй бид нар органик натурал тийм бүтээгдэхүүнийг тэр нь өөрөө нөхөн сэргээгддэг юм бүтээгдэхүүнийг бий болгоод үйлдвэрлэлээ гаргах юм бол одоо юу гэдэг Япон руу ч юм уу тэ гэдэг 3 дахь зах зээл рүү гаргах юм бол өнөөдөр дэлхийд хамгийн үнэтэй юм юу вэ? Одоо банк хэрэглэгддэг үнэтэй юм юу вэ гэхэлэр хүнсний болоод өргөн хэрэглээний бүтээгдэхүүн дотор натурал бүтээгдэхүүнүүд яг органик байдлаараа өсгсөн, хөгжүүлсэн, ургуулсан тэр хүнсний бүтээгдэхүүнүүд хамгийн үнэтэй байдаг. Тэгэхээр ийм бүтээгдэхүүнийг бид нар олж хараад нээгээд хамгийн наацханд бид нар чацарганаа байж болж байна. Хамгийн наацханд бид нар одоо мал ч юм уу тэрийг маш сайн боловсруулаад ингээ гаргавал энэ бол бидний хувьд шахагдчихгүй. Нөгөөтэйгөр бол бидний үнэхээр ингээ брэнд болж биднэрт айгүй нийцэх, бидний мөн чанартай нийцэх бүтээгдэхүүн байхгүй. Түүнээс та нар бодлоо ингээ Монгол одоо Монголын цаг Монголын машин гэхэлэр бид нар одоо юу гэдэг те тэр Швейцар цагтай одоо юу Япон машинтай өрсөлдөж бол тэр хэцүү шттэ бас айгүй боломжгүй хязгаарлалт нь бол Монголын одоо тийм байгалийн баялаг гэдэг бол яалчгүй одоо брэнд болж чадж байгаа. Тэрийг орхичээ гэж яахгүй тэр угаасаа ингээд юугаараа явна. Өөр юу байж болох вэ гэхэд магадгүй ийм бүтээгдэхүүнийг брэнд болгоод гаргаж ирэх юм бол энэ өөрөө боломж байна. Монголын ноолдор дэлхийд дээр хамгийн сайн ноолдор шүү дээ. Тэр ч бодоход хятад бол Монголын ноолдорыг өөрсдийнхөө холж агаад одоо үн цэнийг багасгаж байгаад хямдхан ноолор гаргаж манай зах зээлийг яадаг те. Тэгвэл энэ дээр бид нар бодлого гаргаад явбал маш том боломжууд бий гэж яахгүй тийм. За ингээд устдагч мандалагч телевизийн зорилт төслийн нээлтчнийг дугаарт бас очны цагаар Unitel Group-ийн тэргүүндэд захирал голд оролцлоо. За залуу хүний ирч хүч, за мэдлэгийн өргөн цар хүрээ манай залуучуудтай нэг нөгөө ярьсан энэ одоо нэвтрүүлгээр бас үзэгчд маань бол маш их анзаарсан байх, бас нэлээд хүндэрсэн байх гэж бодож байна. Ингээ хоёулаа нэвтрүүлэг өндөрлөө. За баярлалаа. Тэгээд миний хувьд бол бас ярилцсан зочин бүрээсээ ярианаас нэг зүйлийг өөртөө тэгээд авч үлдэхийг хичээдгэлтэй сэтгүүлчийн ажиллаар. Өнөөдрийн хувьд бол хүн болгон чин сэтгэлээсээ ажилдаа хандна гэж ярьдаг шүү дээ. Тэр бол батлагдлаа гэж ойлгож байна. Зорилгоо үн цэнтэй тавих хэрэгтэй юм байна. Тэгээд тэр зорилгодоо үн цэнтэй одоо хэрэгжүүлэлтүүдийг хийх хэрэгтэй байна гэдэг. Таны одоо юу агуулга надад тээжүүлтлээ. Таныг бас өнөөдөр цаг зав гаргах манай залуучуудтай уулзаж ярилцсан. Тэгээ багахан хугацаанд бас тодорхой хэмжээнд өөрийнхөө санаа бодол бас нэг зүйлийг сонсоод аваасаа гэсэн үн цэнтэй яриануудыг хүргэсэнд баярлалаа. Танай хамт олонд амжилт хүсье. Танд амжилт хүсье. За залуучуудаа баярлалаа. Бүгдэнд нь ажлын өндөр амжилт хүсье. Өнөөдөр та нар залуучууд тийм ээ. Та нар одоо ингээд үүнээс хойш одоо юу гэдэг те ингээд олонний танил одоо та нараас хүмүүс юм хүлээж эхэлнэ гэж байхгүй. Та нар аль хэзээ хүмүүст танил болцсон, брэндүүд болцсон учраас одоо та нар энэ брэндийг хэрхэн яаж цаашаа одоо үн цэнтэй болгох уу гэдэг дээр илүү сайн бодоорой. Энэ дээр ч бас амжилт хүсье. За таны хувьд түрүү нөгөө зөвлөхөөр ажиллахад нээлттэй гэсэн манай төсөл зөвлөхөөр ажиллаарай. Ноо зөвлөөр татгалздаг. Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi Brand. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч цэвэр агаарт эрүүл амьдарцгаая шин налайх хороолол. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Оор. За ямар иргэр юм? Энэ сард болон өнгөрсөн сард миний ажил нэмэлт цагийг бодоагүй лээ. Дээрээс нь энэ сард би бас амралтын өдрүүд дээр нэмж ажилласан байгаа. Чи ер нь цалингаа голоо яваад байгаа хүн юм аа да.
Манайх чамтай анх хөтөлбөрийн гэрээ байгуулахдаа илүү цагаар ажилласан мөнгөийг чи олгоно гэж ерөөсөө тусгаагүй. Тийм болохоор чиний илүү цагаар ажилласан мөнгөийг чи ерөөсөө манай компани өгч чадахгүй. Ямар ч аж ахуйн нэгжид хөдөлмөрийн маргаан таслах комисс гэж байдсан байлээ. Тэр комиссд нь би өргөдлөө гаргамаар байна. Болно чи тэр хөтөлбөрийн хууль дүрмээрээ явж болно. Эцэсгээ хөтөлбөрийн маргаан таслах комиссийн нэрсийн энэ нөхөрт гаргаад өгч. За ойлголоо. Өөр асуудал байна. Өөр зүйл байхгүй зөвлөө. Болно. Явж ажиллая. Муусан юмнуудаа ажилд орё гэж гуйчаад араас нь цалин хөлсөө нэмүүлээгээд гоншгоноод идэв шүү дээ зүгээр. Яс өгшөө захирлыг өгч байна. Хилтгэл хэлж байна. Чи тэгээ одоо яах чинь? Ер нь хууль зүйн зөвлөгөө авах юм бол гэж бодож байна. Хөдөлмөрийн тухай 4-р бүлэг цалин хөлс олгуур 52-1 нийтээр амрах баярын өдөр ажилласан ажилтныг нөхөн амруулаагүй бол дундаж цалин хөлсийг 2 дахин нэмэгдүүлж олгоно. 53-1 илүү цагаар болон 7 хоногийн амралтын өдөр ажилласан ажилтныг нөхөн амруулаагүй бол түүнд 1.5 дахин түүнээс дээш хэмжээгээр нэмэгдүүлсэн цалин хөлс олгоно. 53-2 энэ хуулийн 53-1-д зааснаар олгох нэмэгдүүлсэн цалин хөлсийг хамтын ба хөдөлмөрийн гэрээгээр зохицуулна. 54-1 шөнийн цагаар ажилласан ажилтныг нөхөн амруулаагүй бол түүнд олгох нэмэгдүүлсэн цалин хөлсийг хамтын ба хөдөлмөрийн гэрээгээр зохицуулна. Ажил олгогчдын зүгээс илүү цагийн мөнгө олгохгүй байгаа жишээнүүд ингээд сүүлийн үед нилээдгүй одоо түгээмэл болчлоо л да тийм ээ. Тэгэхээр өөрийн чинь хувьд одоо жишээ нь тань дээр магадгүй ажил олгогч ингээд илүү цагаар ажиллаулчаад юм уусвал амралтын өдрүүд дээр сунж ажиллаулчаад тэгээ яг тухайн цалин бодогдох үе дээр энэ одоо нэмэгдэл хөлсийг нэмж бодогдохгүй тохиолдолд та ямар арга хэмжээ авах байсан бэ? За мэдгүй одоо асуух л бах та. Нэгтлэн тухайн цалин олгочоос тий. Ер нь бол одоо тэгээд илүү цагаар ажиллачаад яг илүү цагаар ажилласан тэр нэмэгдэл хөлсөө цалин дээр яг нэмэгдэж бодуулж авч чадж байгаа юу та? Цалингаа бүрэн аав нь ахиу аав гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Хөдөлмөрийн тухайн хууль гэж одоо тусдаа бий даасан юм хууль байгаа. Тэгэхээр энэ хуультай өмнө танилцчихв уу? Энэ хуулийн зүйл заалтуудаас бас уншиж мэдэж авч ирсэн тохиолдол байгаа юу? Яг тэр хуулийн тухай бол сайн мэдэхгүй шүү дээ. Тэг ин тиймэрхүү уншиж судалж ирсэн ч юм байхгүй юм тий. Гэтэ би яг нэг юу вэ? Амьдралдаа хэрэглэж үзээгүй л байна одоохондоо. Ер нь одоо шинэ зарим нэг компаниуд юм уусал аж ахуйн гэж байгууллагууд яг одоо нэмэгдэл цаг юм уусал илүү цагийн мөнгө өгч чадахгүй байгаа. За тэгээд өгөхгүй байгаагаа ерөөхдөө тухайн ажилтнаар руу өөртөө нь буруутай холбогдох юм уу? Яг хөдөлмөрийн тухай хуулийг зөрчиж байгаа юм хөө жишээнүүд байдаг штэ. Тэр талаар та ямар бодолтой байна? Тэр ажил хийлгээд холигддаг юу их штэ. Их. Тэгээд гэрээ голчаад тэгэл дуусах удаагүй байна. Тэгэл дараа нь өгөн тэдэн дээр нэг сараа тэгээд замхруулаад өөртөө гол гарна гэдэг шиг тэгэл юм байна. Магадгүй танд ийм тохиолдол гарсан бол та түрүү одоо асуух байхаа гэж байгаа тий. Тэгэхээр хуулийн байгууллага ч юм уус бол энэ талын чиглэл энд одоо тэгэл магадгүй энэ тал дээр илүү их мэдээлэл өгөх боломжтой тийм хуулийн байгууллагын хүмүүс ч юм уу хандах тийм одоо бодол ойлголт орж иж байна. Тэгээ удаа дараа тэгж ажиллаулчаад цалин хөлсөө илүү цаг ажилласан мөнгө төгрөг өгөхгүй байвал одоо тэгээ асууж үзээд болохгүй л өхөн амтнаас асууж тухайн тийм мэдэгдэн. Тийм тий хуулийн байгууллагт мэдэгдэж шалгуулдаг ч юм асуудаг ч юм уу тиймэрхүү юм бол хандна. Ажил олгогчийн санаачлагаар тухайн ажилтан илүү цагаар ажилласан цалин хөлсөн аваагүй тохиолдолд тухайн байгууллагынхан хөдөлмөрийн маргаан таслах комиссд өргөдөл гарган шийдвэрлүүлэх боломжтой ба хөдөлмөрийн маргаан таслах комиссийн гишүүдийг захирлын тушаалаар орон тооны бус байдлаар бүрдүүлж болно. Мөн ажилтан та шүүхийн байгууллагад өргөдөл гомдлон гарган шийдвэрлүүлэх боломж бүрэн байна. Хөдөлмөрийн тухай хуулийн 52, 53, 54 гэсэн заалтуудыг иргэд олон нийтэд дийлэнх нь мэддэг хэдий ч яг өөрийн ажлын байран дээрх хуулийн заалтууд зөрчигдөхөд хүлцэнгүй. Аль эсвэл зарга үүсгэхээс имиж өнгөрөөдөг энэхүү байдал нь нийгэмд хэвийн үзэгдэл мэт тархаж ажил олгогчдыг хууль дээрх заалтуудыг мөрдөн ажиллах хүсэл сонирхолгүй болгоод байгаа юм. За ингээд үзэгч та бүхэн маань дөнгөж сайхан хүлээн үзсэн богино хэмжээний теле зохиомж болоод иргэдээс авсан ярилцлагын дараагаар нэгэн зүйлийг тунгаан бодсон болов гэж бодож байна. Та бид өдөр тутмынхаа амьдралдаа байнга одоо хөдөлмөр эрхэлж байгаа энэ үйл явцдаа хөдөлмөрийн тухай хуулийн тодорхой зүйл заалтуудыг мэддэггүйгээсээ болоод ажилтан та өөрөө хохирох тохиолдлууд маш их ихсэж байна. Ялангуяа сүүлийн жилүүдэд. Тиймээс иргэн бүр, ажилтан бүр
За мөн ялгаагүй ажил олгогч бүр хөдөлмөрийн хуулийн 52, 53, 54 гэсэн энэ заалтуудыг хамгийн ихээр зөрчигдөж байгаа энэ цаг үед хуулийнхаа зүйл заалтуудыг чин үнэн шударгаар одоо биелүүлэн ажилдаг байгаа ч. За мөн ажил олгогчдын зүгээс санал болгосны дагуу тухайн ажилтныг илүү цагаар ажиллуулж байгаа бол мөн амралтын өдрүүдээр ажиллаж байгаа бол дараа нь та ажил олгогч та тухайн ажилтныхаа нэмэгдэл хөлсийг цалин дээр нэмж бодож урамшуулна олгодог байгаа ч гэж би хүсэж байна. Миний хүсэж байгаа зүйл бол ердөөл энэ. Ажил олгогч та өнөөдөр ажилтнтайгаа харьцахдаа хөдөлмөрийн гэрээ болоод хамтын ажиллагааны гэрээг даган биелүүлдэг байгаасаа дээрээс нь мөн тухайн ажилтнтаа нэмэгдэл хөлсийг нь тооцож олгодог байгаа ч гэж хүсэж байна. Баярлалаа та бүхэнд. Шугаш харамсаагүй ачиг нь хариулахын тулд дэвтэр дэмэн харамсаагүй